Сайн байцгаана уу? Намаг гарам хааны дөлгөө эрдэнэ гэдэг. Би одоо 17 настай. Бутонхад онд сургуулийн 11-р ангид суралцдаг. Айлын том, доороо 2 дүүтэй. Миний биеийн өндөр гэх юм бол 175 см, биеийн жинг гэх юм бол 60 кг. Миний оролцсон тоглосон уран бүтээлүүд гэвэл хамгийн анх цагаан адаг гэдэг уран сайхны киног би оролцсон тоглож байсан. Дараагаар нь солиот их уран сайхны кинонд гол дүрийн өсвөр насны хүүхдийн дүрийг бүтээж байсан. Тэгээд юу аав гэдэг богино хэмжээний кинонд би тоглож байсан бас дайчи гэдэг Монгол Японы хамтарсан кинонд бас оролцсон тоглож байсан. Дараагаар нь Hollywood-ийн Waiting for the Barbarians кинонд тоглож байсан. Тэр бол миний амьдралын хизэж мартагдахаар бүр хамгийн гайхалтай үе байсан. Яагаад гэвэл миний одоо хамгийн хүндэлж хайрлаж явдаг жүжигчид одоо Johnny Depp, Robert Pattinson тэ тэд нартайгаа ингээд бүр нэг кинонд ингээд нэг кадр тоглоно гэдэг нь үнэхээр бүр хизэж мартагдахааргүй сайхан үе байсан надад. Тэгээд дараагаар нь өнгөрсөн өвөл Long Gram гэж залуучуудад зориулсан кинонд тоглосон. Тэр маань хараахан одоогор гараагүй байгаа. Тэгэд өөр бас миний хобби гэх юм бол би чөлөөт цагаараа одоо хипхоп дууны үг бичих дуртай. Магадгүй би чиний хүссэн хүн биш байсан байх. Мартахгүй надад зориулсан тэр их сэтгэлийг. Энэ тайс надад жижигдээд. Миний мангас дотор жижигдээд. Бүхний ширээ тойроо тондох тийгээд хүмүүс уулаан цинхэр яган гэрэлэн дайхан мэрэгдээд. Тэгээд бас хэд хүнтэй бичиж байсан. Тэгээд удахгүй гоё гарч ирнэ л гэж бодоод байна. Тэгээд хипхоп дууны үг бичгээс гадна бас би дуулах дуртай. Аюу дуртай. Зураг зурна гэвэл би яг нэг өөрөө бодож тэг зурна гэвэл нэг орол тэгж оролдож үзэж байгаагүй тийм. Яг ингээ хараа зурна гэвэл өөрийгөө гайгүй гэж бодож байна. За. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Өдөлгөө эртэн байлаа.